Like, subscribe дараарай. Ия. Бич та би энэ шүү. Над тик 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 үзсэн байсан. Тэр наач амар олон өнгөтэй. Ногоон, яа. Ногоон шар тэгээд бас цэнхэр өнгөтэй. Тэр энэ хоёр нь шүү дээ найз. Тэгээд тэнийг хүн явуул ээж их ихийг авсан юм байна шүү дээ. Хоолноос төлөө зэн дээр хөрөлөө. Чи юу тавьсан уу? Someone got infused it. Араа ингээд тасч эхэлж штэ надаа. Жохон ихийг өгöd аа. Bro. Hi, then Dolingo. Hi, Laura. Hi, Icon. Хоёр хоёрхан шувуутай байсан шүү дээ. Тэгээ одоо хоёрыг нэмсэн тэгэхээр дөрвөн шувуутай. Энэ шуунар нь бит хоёр тасж гин алдаа. Гарнаас хоол идсэн, гарн дээр суусан. Тэгээд миний шүд шүд унцсан тэгээ мөнгө 30 доллар нэг шувуу авч олно. Тэгээд дахиад нэг нэмэх юм бол 5 шувуутай. Шүд унахаар нөгөө чи шүдээ дэрэлж унтахаар өглөө нь мөнгөтэй болсон юм уу? Тийм. Шүдээ дэрэлж унтаад шүн унтчих та мөнгөтэй болоо тэгээ тэр мөнгөөрөө шуугаа авч магадгүй гэж юу? Аа за 30 доллараар хэдэн шуу авч болт юм? Нэг За. Нэг шувуу нь 25 доллар. Тэгээ 5 доллараар хоол авч болно. Наа чи гоё санаа биш үү? би 2 5 доллар байгаа. Тэр чи зөндөө хоол авч байгаа юм уу? Аа тэгээ баажи шуутай яаж харьцах хэвтэй юм? А, ер нь нохотой харьцаж байгаа шиг гоё ингээд тоглоод хүчтэй хурдан харьцдаг юм уу? Эсвэл итгэлийг олж авахын тулд зөөлөн удаан байд юм уу? Зөөлхөн хөдлөн, хогцсон хөдөлж болохгүй, хүчээр авч болохгүй, хүчээр барьж болохгүй. Шууга хайжах айхаар нь ингээд зүгээр хөдлөхгүй байх хэвээр. Цэвэрлэхэд амархан ягаад гэвэл энэ жижигэн жижигэн баачин тэгээд Угааж болно. Толгоон толгоон болгоо гэдэг. Миний шүд энэ дотор байгаа. Тэ энэ дээр нь орно юм. За сайхан амраарай. Сайхан амраарай. Тэгээд маргааш мөнгө харна. Тийм. Байна уу? За нэг харахад бэлэн үү? Одоо өглөө болсон. Миний шүд тэгээд одоо харцгаая. 2 3 яа. 20 40 40 доллар шүү дээ. Оо. 80 доллар ингэж байхгүй шүү дээ. Гэтэ амар их мөнгө өснө нөхөө. Хараа Эмэгтэй байсан байх шүү Тэ ширгүүлтэй. Яаж мэдээд байгаа? дээ. Ягаад гэвэл энэ цэгийг дуулах юм бол эрэгтэй, энэ цэгийг дуулах юм бол эмэгтэй, тэгээ энэ цэгийг дуулсан байна. Амар гоё юм. Чи баяцсан. Би ийм аим анх удаага ийм мөнгө аваад ийм амар олон мөнгө нэрээ яаж 100 доллар авд юм бол Мэдгүй. яаж л нэг хүүхэд 100 доллар авах Хэвээр шүү дээ. Ингээ би цоглуулаад тэгээ 70 доллар авсан шүү дээ. Тэр 70 доллараараа book fair-ээс амар олон юм авсан шүү. Тэгээ би чам нэг юм авч өгсөн шүү. Санаж байна уу? 70 доллар. Аа тийш нэрээ Чи тэгтээ нэрээ book fair-ээс бит юм аваарай заяа. Target-аас юм уу, 99 центээс юм авах юм бол амар их юм аа. Өчтөр миний 99 центээс авсан юмыг харсан мэт тэр чинь 30 хэдэн доллар. Тэгсэн чи амар их юм авсан. Амар их юм аваад 30 хэдэн доллар болсон. Би ямар ах юм book fair тэр Явахгүй шүү мэдрээ. Тэр газар чинь Book fair дээр би чам 5 доллар өгч зөвхөн 5 доллараар юм авцаа юу. Book fair-ээс 5 доллар хүрэхгүй шүү. тэгвэл өөр юм байхгүй. Тэгвэл өөр юм авъя. За энэ мөнгө Амар их байлээ. Хүүхдүүдээ хардаа. Энэ ногоон шувуу нь надад тассан. Миний толгоон дээр суугаад байгаа зү. Тэгээ би гараа ингээд ингээд ойртуулахаар өөрөө шууд сууждсан байлээ шүү. Тэг ингээ миний гар ингээд амтлаад байгаа юм. Хазаад хардаа. Тэгээ бас майдар ч гэсэн тасцсан. Майдар ингээ гараа байхаар бас ингээ суудаг. Тэгээ майдраа бус шуу нарай тасаагүй ихтэй удахгүй тасах байх. Миний мөрөн дээр одоо сууж ийн. Цээс нэрээ гар. Биш та. Болгоомжтой. Майдар ч гэсэн тассан байгаа. Би сая нэг юм үзэж яхад хүүхдүүд ингээд байсан ш. Тэгээд унаагүй байлаа ш. Амар гой тоглоод байсан ш. Тэгээ бас тэгсэн үнсэж олно. Уруулан дээр юу вэ? Тэгээд амар их будаа байгаа ш. Нэ. Амар их займаг байх. Тэгээд хараа хамт идэт ш. Төрөлөд. Та Тагтаа шиг ш. болж байна. Аха. Читгэв мүү? Butterfly.